сургалтад хамруулахаа харуулж байна. Эмч нар нарийн болон эхийн эндгэлийг бууруулах зорилгоор сургалт авах юм байна. Арангаа говалтай Баян хонгор төв Хинтээ аймагудаас 2 дугаар ээлжийн сургалтанд хамрагдаж байна. Эхнэрээ эндгэдлийг бууруулах зорилтод энд суугаа эмч нарын үүрэг оролцсон хамгийн чухал болж байгаа. За тэд гадны улсад сурсан олсноо зөвхөн өөрийн ажилдаа ашиглах бус бусдад зааж сургах, чиглүүлэх үндэсний сургагч багш болж байна гэсэн үг. Эхийн эндгэдэл нэлхсэн эндгэдэл сүүлийн 3 жил төдийлөн буурахгүй байсан бол одоо эрс буурсан ийм амжилттайгаар бол 2020 оны өгтөж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэгээс 5 хүртэлх насны хүүхдийн эндгэдэл 1.9 промил буюу нэг бүхлээр одоо буурсан ийм амжилттай түнэс гадна эхийн эндгэдэл мөн одоо 4.1 одоо хуваар буурсан ийм сайхан амжилттай бид нар 2021 өгтсөн. А энэ сургалтын үр дүнд бол ялангуяа хөдөө орон нутгад бол бас эндгэдэл маань нэлийн цанхлах хувийг эзэлж байгаа учраас хөдөө орны нутгийн эмч мэрэгчтнүүдэд бид энэ өндөр хөгжилтэй орны сургалтанд хамруулж байгаа. Эмч нар эрэх даваа гарагаас Япон улсыг зорин 1 сарын хугацаанд суралцах тэдний зардлыг эрүүл мэндийн яам, JICA олон улсын хамтын ажиллагааны байгууллага хамтран шийдэж байгаа юм а. Бодож сэтгэж байгаагаа бодит